Ир сонж эсхий ядаг гэдэг лээ. Тагш яг ой. Нээж өндөр удаараа. За үнэхээр гоё байна. Бүгдээрээ ярс ярс хөдөлсөн. Дүүд шүүд одоо сэтгэл одоо бүх юм нь ялалтсан их сайхан харагдаж байна. Ир сонж Ир сонж эсхий ядаг гэдэг лээ. Ир өсч эсхий сонаа гэдэг штэ. Сонон сонон миний төлөө. Тэр шиг та утахгүй мандранд тагш яг гоё. Нээж өндөр удаараа. Хөө өргөө шүү болж болохгүй шүү. Юу гэвэл зөвч Grand Marshal Luxury Visas. Эрхэт Монгол гүрөө.